башмаг байдаг. Тэрээс энэ тодорхой юм аа. Ийм хөтөлбөрийн ахуйг сайжруулах нь цаг үеийн хэрэгцээ, шаардлага нийцгүй байгаа эсэхийг өөрчлөх шаардлага нь сургалтын хөтөлбөр байнга байжин хөгжиж байх шинжлэх гэж байх ойл гэдэг юм аа. За одоо бүтэмжиг үнэлэх хүний нөөцийн бодлогын талаар ярья. Үндэсний хүч мэдээлэл боловсролын салбарт багшлах хүний нөөцийн асуудал байга ярьдаг гэсэн тэ. Энэ явц утгаараа бүстэй анхаарлыг татахгүй ч байж магадгүй. Гэвч хүний нөөцийн асуудлыг эмоцик бодлоготой хүрээнд авч үзвэл тэдний бүтэмжийг онцгойлох шаардлага гарна. Аливаа ихтэй сургуулийн багшиг мэдлэгтэй эсвэл мэдлэггүй гэх шалгуураар үнэлж дүгнэх өрөөсөл оролт байдаг. Харин мэдлэгтэй эсвэл төгссөн сургууль улаан дипломч илэрхийлж чадах мэдлэгтэй учраас одоо цагт олон улсын ихтэй сургуулиудын инновацид багшиг үнэлэхдээ мэдлэг гэх ерөнхий ойлголтоор бус бүтээнчээр нь үнэлэх тогтолцоод хэдийнэ оржээ. Багшийн бүтээнч шинийг санаачлагч бүтээнчийг үнэлэх шалгуур нь нэгдүгээр судалгааны ажил туурж олон тайлбарлах. Хоёрдугаар нь судалгаа шинжилгээний ажлыг бүтээл болгох зэрэг байгальтай холбогдуулан судлаач багш гэх ойлголтоос баг зэрэг төлөвлөлье. Үндэсний хүчмийн ихтэй сургуулийн багш нар нь сургуулийн үйл ажиллагаанд оролцох зэрэгцээ судалгааны ажлыг тасралтгүй төрөх шаардлага тойрсон бүтээлээ олны бүтээл болгох бас үүр бий. Үндэснээр нэг дурд тухайн судалгааны ажлын хүрээнд дараагийн алхмаа төвдөх боломж бүрдэг. Хоёрдогт олон улсад бүтээлээ танилцсанаар олон улсын урлаг шинжилгээний орчинд мэдлэгээ экспорт хийх үндэс болно. Судалгааны ажил эцсийн үр дүнд гаргаж бүтээл бий болох шаардлага яригдаж өгтөө эцсийн бүтээгдэхүүн хэрэглэгчдийн гар дээр очих хүртэл судлаач бүхшийн хөдөлмөр сэтгэлээс гадна санхүүжилтийн хүсэр фантазинг шууд нөлөөтэйг оргож болохгүй юм аа. Үүнийг шийдвэрлэх хөлбөрөө байдагч манай сургууль дээр эхлэх гэдэг байна гэдэг судлаач бүхш өөрөө санхүүжилттэй харилцдаг хэлж байгаа юм аа. Судалгааны ажлыг дагаар гүйцэтгэх нь манад эрэлт хэрэгцээ ихтэй байна. Тиймээс дээрх чиглэлд бид түлхүү анхаарч бүтээнчиг үндэс болгон ажилласнаар сургалтын чанар болон судалгаа шинжилгээний ажил илүү үр дүндээ өрнөх боломжтой хэмээн үзэж болохоор байна. За одоо нэгтлээ уншъя. Үндэсний хүч мэдээлэл боловсролын салбарт мэдлэг бүтээх үндэс суурь сургалтын хөтөлбөр инновацийг боловч чадамжид суурилсан боловсрол багшийн бүтээнчээр үнэлгээ зэрэг судалгааны талаар авч үзээд талаас удирдлагын түвшинд нөө талаас хөтөлбөрийн түвшинд хилэнцдэх асуудал тул сургалтын хөтөлбөрийг боловсруулж буй арга зүй сургалтын хөтөлбөрийг боловсруулж буй багш нарын мэрэгжил дээшлүүлсэн байдал нийгмийн шаардлага болон хамтаа ажиллагааны үр дүн юм аа хэмээн үзэж байна. За анхаарал тавьсан байлаа. Байлаа. Асуулт багш нар. Эднад. Сарам багш нь 7 минутанд бэлтгэлээ тавьлаа. Тийм болохоор минут бай гэсэн үг. За байна уу? Санал байна уу? Сарам багш. Ямар материал ашиглах вэ? Эсэхийн хэрэг үү? А яг зур би миний шимэнтийн нэг сургалтанд бас сурчаа да. Яг тэндээс бас манай сургууль дээр бас сонсогддог бас тийм юмнууд өөрсдийнхөө өрсөн дээр бас дуулаж яваад манай багш нартай хэрэгцээ юм аа ер нь орчин үеийн шаардлагач бас тийм болж байна. Жишээлбэл багш нар бол манай үндэсний хөгжмийн багш нар маш их ном гаргадаг. А тэр бүдгээ өөрснө бол сагуулдаг гэхдээ тийм байдаг. А суй сулхорч юм төсөл хэрэгжүүлээ тэндээс номуудаа гаргадаг тийм. А тэгэхээр манай багш нар бол дандаа өөрснөөс гаргадаг. Энэ фантазинг гэдэг яриад байгаа нь бол одоо хөрөнгө босгох арга тийм. А төсөл өвчөд яг юм бол бид нар нэг иймэрхүү байдлаар нэг төсөлөө хэрэгжүүлээд өөрснөөс номуудаар гарахгүйгээр энийг хэрэгжүүлж байгаа сургалтын хэрэгжлээд оруулж болох юм гэх мэт хүмүүс энэ жижиг санаануудаа олж байна. Сайн байна. За байгаад. За ханас самтай нэгтэй наацгаан багш. Сайн багшийн энэ яриа энэ сэдв болгос өнөөдөр Монголын консерваторт ер нь шинэ арга өнөөдөр анхудаа одоо дурсаж байгаа юм яриг хөндөгч асуудал мөнөөс өмнө тийм учраас энэ шиг багтдаг багшийн маань анхаарал татсан гэж байна. Тэгвэл энэ бол цааг үндэсний хөгжмийн хэрэгслийн багш нар
яг өөрөө манай мэдүсүүч мэдчихсэн сургуулийн багш учраас тэр утгаар нь бас багтаар үндэрэн сургууль хийх учир тэгсэн. Ер нь бол манай газар хотын бүх сургуулийн багш нар ийм янзвар анхаарал хандуулах хэрэгтэй гэдэг нь санал байна. Хоёрдугаар панорасын гэлээ багшаа. Тэ? Тэгсэн тийм байна. Утрасын гэдэг. Аа тийм. Энийг бол бид бүгдээрээ хэн болгоом одоо тэр юу бол ажилдаа төлөв сурах хэрэгтэй. Хин нэгэн юм олохгүй биш. Хэн болгоороо санаачлаад ямар нэгэн хэмжээ өгсөлөөр гаргаад сургуулийнхаа үйлдвэрлэгээ нас халуунтай захиргаа таатай би нэг их өстой гэж бодож байна. Баярлалаа сайн багшаа. За баярлалаа. Үндэсний үгчмэн дээд боловсруулалт сургалтад инноваци хэрэгсэл гэдэг тийм. Инноваци хэрэгсэл сайжруулалттэй. Тэгэхээр мөн түр багтаа биш баг. Тэгэхээр юунд дээр хэрэглэв ялангуяа танаа үндэсний үгчмэн. Энд дээр бол танаа дэрэгдэж байгаа юм байх. Энд дээр зөвхөн нэг мөн бодж явах юм шиг тийм. Тэгээ энэ бол ганц мөнгө гэдэг нь зөв жишээлтэй. А эмоц гэдэг бол нэг хүний ажил биш юм аа. Энэ бол багийн ажил юм аа. Нэг хүн санаачилчаа тэгээд багийн ажил баха үйл ажил байгаа тоо. А энд бол портфолио менежмент хийх хэрэгтэй. Энэ нь болохоор нэг хавтас хэрэг үүс хэрэг гэн юу нэг хавтас үүсгээд тэрнийг нэг хавтас үүсгээд тэрнийг багийнхаа гишүүдтэй суудаад өндөр нь гэсэн саналаа аваад а цөмөрөө нэг төлөвлөгөө гаргаад тэгээд зөвхөн хамтарч ажиллана. А хамтарч ажиллах нөхцөл мэдээж хөдөлгөөл төс гэдэг шиг тэр заавал хөрөнгө мөнгө олон багшаа. А тэгэхээр бод хандрасыг бол заавал яригдана. А тэр бол жишээлбэл бид нар нэг том төсөв бичээд тэгээд тэрнийгаа ингээд одоо яам дээр яам гэр ч юм уу нэг газар очлоо гэж үгүй. Одоо эсвэл номын ч юм уу те нэг том хойдог ч юм уу тийм газар очлоо гэхэд тэр байгууллага зөвшөөрөхгүй гэж болно. Мөнгөхгүй гэж болно. Энэ бол эцсийн бүлэгтэй л үгүй гэсэн асуудал биш байхгүй. Бид нар бол үгүй гэсэн үг сонслоо гадлаа явлаа тий. А тэгэхээр бид нар яг л дахин сайжруулаад дахиад тэр өндөр очих хэвээр. Тэр үнийг заагтал нь цөмөрө хамтарч ажиллах хэвээр байх. Гэж л тэр мөнгө өсөх үйл ажиллагаа явагддаг юм байна. За, өөр. За, таарах шиг юм. За, баярлалаа сайн багшаа. Маш сайн багшаа сэтгэв байла. За өнөөдөр манай энэ урлагийн боловсрол зао хараацын хэсэгт хамгийн сүүлийн илтгэвч багш маань Хосоорогш Бүжигийн мэрэгчлийн сургуулийн ардын бүжигийн эрхлэгч Монгол бүжигийн мэрэгчлийн дунд шатны сургуульд өнөө цагтсан сэдв тавхан илтгэв тайна. За үүний дараа бид нар хилэлцүүд байгаа. Хилэлцүүдийнхаа дараа ерөнхий хилэлцүү дөрөө орно. Ерөнхий хилэлцүү дөрөө орох учраас манай багш нар өмнөх нэг урлаг өмнө эхлүүлүүдэд тавьсан багш нарыгаа бас дуудаж авчрах хэрэгтэй байна. Багш нараа надад туслаад өгөөрэй. За, та бүхэнтэйгээ дахин мэдчилээ. Энэ одоо би Монгол бүжгийн дунд шатны мэрэгчний сургууль өнөө цагт бас асуудал гэсэн сэдвээр илтгэлээ хэллээ. За, миний илтгэлийн төхөр өгөн бол ардын бүжиг мэрэгчний сургуульд суралцах хугацаа суралцагч. Аа, тэгээд энэ ард зүгээр болохоор ажилтны арга харьцуулалтын арга дээр индукц ба дедукцийн арга зүгээр бол хийсэн байгаа. Аа, ер нь дэлхийн дахин бүжгийн сургалт үүссэн түүхийг бол үнэхээр жоохон цогцолцсон байгаа. 1960 онд Парис хотно 14 дуурайлал тохиолсон Людовик Канцлер хааны бүжиг гэдэг нь 1938 онд Петербург хотод эхлэн зэрэг хааны өөрийн сургалт байгуулсан одооны Вагановын Университет академи. Аа, тэгээд 1973 онд Москва бүжгийн сургууль байгуулагдсан. Ардын бүжгийн сургалт болохоор зэрэг 1983 онд Майсерийн үеийнхэд чуулган директор студ гэж нэрлэж байгуулагдсан байгаа. Тэгээд 1954 онд Бээжингийн бүжгийн амт, 1957 онд Хөхтийн урлагийн дунд сургууль бүжгийн амт гэж 87 оноос бүжгийн сургууль болгоно гэж өгөөд одоо 2002 онд сургууль гэж явуулж байгаа юм байна. Тэгвэл манайд 1937 онд театрын дэрэглэх уран сайхны сургууль, 1945 онд бүжгийн драматик сургууль, 1950 онд театрын бүжгийн дунд сургууль гэх мэтлэгээр гэж явсаар байгаад 1957 онд бүжгийн дунд сургууль, тэгээд одоо бүжгийн коллеж, бүжгийн коллеж, бүжгийн коллеж гээд 2017 онд Монгол Улсын консерватор гэдэг явагдсан байгаа. За, тэгвэл энэ доторх манай Монгол бүжгийн нэг сургалтын анхны нөхөр зэрэг 1967 оны 12 сарын 15-нд боловсруулалтын машин санаачлагаар бол яг бүжгүүчтэй ардын бүжгийн анги гэж нэгдэл дандын багш боловсруулалтын машин бол
Так.